Сайн бацхан уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Банзагчийн Оюмаа гэдэг. Би та бүхэндээ сэтгэлгээний тухай сурал хичээлүүдийг хүргэж байгаа. За өнөөдөр би та бүхэнтэйгээ Вьетнам улсын нийслэл Ханой хотоос мэдчилж байна. Өнөөдөр та бүхэнтэйгээ алсын хараа болон мөрөөдлийн тухай ярилцъя гэж бодсон юм аа. Тэгэхээр алсын хараа мөрөөдөл хоёр хоорондоо ялгаатай үгүй юу? Та бас бодоод үзээрэй. Миний хувьд бол энэ ялгаатай зүйл. Бизнесмен хүн болвол бизнес сэтгэлгээг өөртөө төлөвшүүлж чадсан хүн болвол алсын хараатай байдаг болвол харин зүгээр амжилтанд хүрээгүй нэгэн болвол хоосон мөрөөдөлтэй байдаг. Тэгээд та зурагтны өмнө мөрөөдөд зурагтны сувгаа эргүүлээ ч юм уу эсвэл фейсбүүкээр гимит тэнэд мөрөөдөд сувал хийжээч мөрөөдөл бийлэхгүй гэдэг нь хэн ч тодорхой. Тэр энэ хоёр хоорондоо юугаар ялгаатай юм бэ гэж. Тэгээд мөрөөдөл бол зөвхөн өөрийнхөө хүсэж байгаа зүйлийг өөртөө бий болгодог төсөөллийг хийж байгаа мөрөөдөл бол та юу үсэж байгаа, та юутай болмоор ингээ би ямар байшинтай болох вэ, би ямар машинтай болох вэ, би одоо хизээ гадаа дотоодоор ямар хаагур аялах бүч гэдэг юм уу, энэ төсөөлийг өөртөө бий болохыг л мөрөөдөл гэж байгаа. Харин алсын хараа бол хоёр талтай гэсэн. Алсын хараа гэдэг бол нэгдүгээр та өөрөө юу хүсэж байгаа гэдгийг төсөөлж чадна. Тэр дүрслэлийг бий болгох чадах нэг чадвар. Нөгөөх нь юу гэхээр хуцаа тодорхой байдаг алсын хараан дээр би 5 жилийн дараа 10 жилийн дараа 20 жилийн дараа юутай болох вэ гэдэг харж чадах чадвар хэлж байгаа. Хамгийн гол нь алсын хараа мөрөөдлөөс юу гэж ялгаатай юм бэ? Алсын хараатан бол хэнд юу өгч чадах вэ харж чаддаг. Ямар хүмүүсийн хэрэгцээг хангах чадах вэ? Ямар хүмүүсийн үйлчлэгийг үзүүлж чадах вэ? Ямар олон хүмүүс тэр үйлчлэгийг хүргэж чадах уу гэдгийг л харж чадах чадвар бол алсын хараанд ордог юм аа. Алсын хараатай бизнесмен хүн бол өөрийнхөө сэтгэлгээнд төлөвшүүлэгтэй бол тэр зөвхөн дүрслэлийг хараа зогсохгүй тэр очих зориг бий болох төлөвгөө гарц нөөц өөрийн одоо ямар багач хэрэгслэн бүх зүйлийг харч чадна бүх зүйлийг бүтээж чадгаар бас мөрөөдөгчөөс ялгаатай гэсэн. Тэгэхээр та үнэхээр бизнес эрхлэхийг хүсчээвэл өөртөө алсын харааг төлөвшүүлэх нь их чухал. Тэхийн тул та амьдралаа 5, 10, 20 жилийн дараа харах чадварыг өөртөө хөгжүүлэх нь бас их чухал юм аа. За хэрвээ компани хувьд яриад үцэх юм бол та бүхэн мэдж байгаа дэлхийн маш нэртэй алдартай компаниуд бол 100 жилийн дараах бизнес төлөвөө гаргасан байдаг. 200 жилийн дараах бизнес төлөвөө гаргасан байдаг. Тэгэхээр бидний хувьд хувь хүний хувьд бол 5-10 жилээр бол өөрийнхөө бизнес төлөвөө өөрийнхөө алсын харааг өөрийнхөө ирээдүйн бүтээх зүйлээ харах энэ чадварыг хөгжүүлэх нь маш чухал юм аа. Ингээд та бүхэнтэйгээ алсын хараа бол мөрөөдлийн талаар өнөөдөр ярилцлаа. Та бүхэн ч гэсэн алсын хараатай байж өөрийнхөө бизнесийг бүтээж өөрийнхөө амьдралыг сайн сайхан болгоорой гэж хүсэж ирж байна. За ингээд түр баяртай дараа дахин уулзцгаая.